Сэндийн Энхбат контрол комендатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут. Ер нь онлын хувьд бол энэ авилга чинь бол ийм л юм байлаа шүү дээ. Махан эдшдэн өвсөн тэжилтэн гэдэг ингээд байждаг тийм. Махан эдшдэн гэдэг нь бол дээд түвшний улс төрийн хүрээнд байж идэг. А тэр махан эдшдэнтэйгээ тэмцээд ингээд ирвэл тэр одоо өвсөн тэжилтэн буюу тэр хийлгайл мэрэгжлийн хяналт одоо эмч багш цэцэрлэг яашил гэдэг байгаа эднэр чинь бол зүгээрээ хор зацуулсан огтон нөгөө өвлийн цагаан огтон гэдэг шиг ингээл дээрэс нь ингээл тэмцээл ирвэл тэр доод өвсөн тэжилтэнгүүд бол тэгэл сурггүй алга болно. Сэндийн Энхбат контрол комендатор нэвтрүүлэг лав гараг бүр 20 цаг 30 минут.